төслийн 15 дахь санал хураалт 17-гийн 4-т намын төлөөллийн төв байгууллагын гишүүдийн 3/2-оос доошгүй санал гаргуул намын 4-д нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг хэлсэн шийдвэрж болно гэсэн заалт байна. Энэ тухайн намын баг хурлын гишүүдийн 3/2 санаачилж ажил намын 4-д өөрчлөлт өрөх юм уу? Энэ арай өндөр босхов шүү. Тэгвэл намын 4-д хязгаарч өөрчлөгдөхгүй шүү. Нөгөө нам чин дөрмөө шинчилж, баяжуул, цаг үетэйгээ нийлцүүлж ашиглагдаж явах ёстой гэдэг. Бид ийм хатуу хөдөлгөөнгөө уян хатан бус хев шинж рүү намыг хуулиар оруулж болж байгаа юм уу? Төслийн 19-ийн 4-т оруулах гэж байгаа. Нам бүх шатны сонгуульд намаас нэр дэвшигчийг сонгон шалгаруулах хороотой байх бөгөөд хорооны бүрэлдэхүүн тавигдах шаардлага түүнийг байгуулах, ашиг сонирхлын зөрчлийг зохицуулах болон үйл ажиллагааны журмыг энэ хуулийн 8-р зүйл намын 4-д нийцүүлнэ гэсэн байна. Намаас хэн нэр дэвшихийг шийддэг нам дотор хороо байх юм уу? Тусдаа. Одоо бид нэр чинь үндсэн үйлд өөрчлөлт оруулаад 48 хүнийг намын жагсаалтаар нэр дэвшүүлэхээр болцсон шүү дээ. Тэгтэл тэр нам нь биш, нам дотор байгаа нэг хороо гэдэг нэртэй хуучин шиг өдөрт зөвлөлийн 7 хүн энэ улсын их хурлын гишүүний намын жагсаалтаар хэнийг нэр дэвшүүлэх гэдгийг шийдээ суугаад байгаа юм. Сая манай улсад Унгар улсын парламентын дарга ирсэн, айлчилсан. Нийтдээ энэ чинь 30 жил парламентын гишүүнээр ажиллаж байгаа хүн юм байл шүү дээ. 90 оноос хойш. 90 оноос хойш бүр. Тэгээ тэр хүн бол өөрөө нөгөө намынхаа нэр дэвшигчийг тодруулдаг хорооны гишүүн юм байл шүү дээ өөрөө. Тэгээ энэ хорооны гишүүд бол одоо бараг бүх насаараа л улсын их хурлын гишүүнд жагсаалтаар өөрсдийгөө нэр дэвшүүлээ суугаад байх юм байна л та. Тэгээ энэ яагаад энэ одоо энэ намыг бүр нөгөө жагсаалтаар орж ирэх юмыг бүр ард түмнээс нь хол хөндөй болгочих вэ? Яагаад тэр намын хамт олон өөрөө олоолаа хэлцэж олонхойхоо саналаар шийдэхгүй юм? Тусад нь тэр сонгуульд нэр дэвшүүлдэг хороо гэдэг юм бүтц хаанаас гаргаад ирвэ? 15 дахь асуулт. 15 дахь саналтай. Тэгэхээр ийм байгаа юм. Одоо өргөн баригдсан намын хуулийн дээр намын их хурал дөрвөн асуудал шийднэ гэж байгаа юм. Намын удирдах байлгүй их хурал. Тэр нь дүрм мөрийн хөтөлбөр намын дарга төлөөллийн байгууллага буюу төлөөллийн байгууллага сонгох юм батламжлах хяналтын байгууллага сонгох намын их хурлын үндсэн үүрэг энэ. За тэгэхээр яах вэ гэхээр намын их хурал 4 жил нэг л удаа болно. Тэгэхээр намын дүрм болон намын дарга 4 жилийн хугацаанд дотор өөрчлөх явах шаардлага үүснэ. Тэгэхээр өмнө нь бол намын хуулинд бол энэ намын төлөөллийн байгууллага бол 4-д өөрчлөлт оруулах эрхийг олгоогүй юм. За энэ удаа бол олгож байгаа. Олгохдоо 3/2-ийн дэмжлэгээр 3 нийт төрмийнхэн 3/1-ээс хэтрэхгүй байна гэж ингэж хязгаарлалт зааж өгч байгаа. Өөрөөр хэлбэл намын их хурлын бүрэн эрхэд байн халдаад байхгүй үднээс нь ийм хязгаарлалт тогтоож өгсөн. За зөвхөн үнэхээр 3/2 өндөр байна гэвэл олох гэж болно. Энэ бол хилцүүлгийн явцад яриад явж болох асуудлаа гэж бодож байгаа. Гол нь намын их хурл 4 жилд нэг удаа болдог учраас уян хатан байх үднээс намын одоо төлөөллийн байгууллагт нь 4-д өөрчлөлт оруулах хэрэг олгож байгаа. Гэхдээ өндөр квоттай байвал яасан юм бэ гэж ажлын хэсэг ярьж байгаад энийг тавьсан юм аа. За хоёр дахь нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт болон улс төрийн намын тухай хууль, сонгуулийн тухай хуулийг хилцэх үед манай их хурлын гишүүдээс маш олон гарсан санал бол энэ 19 дахь санал байгаа маа. 19 дахь зүйл орсон санал. Энэ нэр дэвшилтийг ил тод нээлттэй хариуцлагатай намын хамт олны санал авдаг, хамт олноороо хилцүүлдэг ийм болох шаардлага байна гэдэг ийм саналыг маш их ярьсан. Мэдээж энэний шийдвэр гарах субъект нь төлөөллийн төв байгууллага байна. Энийг сонгуулийн хуулинд заагаад өгсөн. Нэр дэвшүүлэх гэсэн шийдвэрийг төлөөллийн төв байгууллага гаргана гэдэг. А тэр төлөөллийн төв байгууллага гаргахаас өмнө нэр дэвшигчдээ сонгон шалгаруулах, олон нийтээр хилэлцүүлэх, шат шатны намын хамт олны санал авах энэ бүх ажлыг зохион байгуулах ийм хороотой байя гэж ажлын хэсэг ярилцаж энэ саналыг оруулсан. Тэр хорооны дүрм, хорооны дүрм нэр дэвшигч тавигдах шаардлага ёс зүйн болон
Асуултын зөвшөлтөөс ангид байхтай холбоотой асуудлыг нь тэр дөрмөөр нь зохицуулж өгөө гэж байна. Тийм учраас 19-р зүйлийн 4, 5, 6 болгож 1-р сонгогчлол бол хороотой байна. Хорооны бүрэлдэхүүнийг нь төлөөллийн байгууллага сонгоно. 2-р нь журамтай байна. Журмыг нь төлөөллийн байгууллага сонгоно гэдэг. Тэгэхээр тэр нам бол хороотой байна. А ямар хороо байх вэ? Ямар бүрэлдэхүүнтэй байх вэ? А ямар үе шатаар дамжиж нэр дэвшчихээ сонгон шилгуулах вэ гэдгийг хийж өгч байгаа маа. Ингэхгүй болохоор яг гүхэр манай өмнөх практикч намын дараа Кармандаага өнө гаргаж ирэл баг төвшүүлчдэг. Ийм учраас энэ байдлаа зайлсхийж хамт олонны оролцоог бий болгох. Харин таны яриад байгаа эсрэг хамт олонны оролцоог нь бий болгох үүднээс энэ 19-р зүйлийг зориуд хуулийн тусгаж өгөх шаардлагатай байна. Өмнө нь энэ залт байхгүйгаас болоод нэр дэвшлэлтээр янз бүрийн одоо хэл ам их гардаг учраас энийг одоо бид нэр гарахгүй үүднээс одоо ийм зохицуултыг 16 дахь санал уу 19-р зүйлээр оруулж гисэн юм аа. Шатны сонгуульд хэнийг нэр дэвшүүлэхийг бол намын хамт олон өөрсдөө шийдэх ёстой. Анхан шатнаасаа эхлээд үүрээсээ эхлээд дунд шатнаасаа эхлээд дүүрэг хороод нийслэл төлөөллийн төв байгууллага бүгд хилцчиж ярих ёстой болохоос энийг хэн нэгэн тусгай архидлсан 9 хүн эцсийн шийдвэр гаргадаг байж таарахгүй. Энэ бол зарчим нийцэхгүй байна. Улс төрийн ажил бол тийм хүнд таалагддаг бас амархан ажил биш. Дандаа дотроо дайсантай байдаг шүү дээ. Тэгээд эн чинь хов субъектив юм орно шүү дээ. Тэгээд чамааг би дэвшүүлэхийг мэднэ. Чиний хов дэвшүүлэх үү дэвшүүлэхгүй гэдгийг хэдхэн хүн шийддэг гэж огтаахгүй. Энэ бол арчсан бус зарчим. Ялангуяа жагсаалт орсон үед шууд их хурлын гишүүн хэн болохыг 7 хүн шийдэх гэдэг нь шүү дээ. Энх хоёр гишүүний яриад байгааг л янцлах гэж энийг хийж байгаа юм. Би нөгөө талаас нь хэлж байгаа нь яагаад гэхээр юм байхгүй юу? Тэр намын дарагч юм уу? Эсвэл хин нэгэн цөөхөн хүний хүрээнд асуудал шийдвэрлэх гэн тулд л энэ хороо сонгодог, шалгаруулдаг, тэр анхан болон дунд бүх шатаар нь хилцүүлдэг. Тэ мэ? Ийм байгаа тэгээд одоо юу гэдэг төлөөллийн байгууллагатай юм уу? Одоо гүйцэтгэх байгууллагатай санал болгодог. Тэгэл тэр гүйцэтгэх байгууллага нь төлөөллийн байгууллагатай санал болгоод төлөөллийн байгууллага нь эцсийн шийдвэр гаргана шүү дээ эн чинь. Сонгуулийн хуулийн заасан төлөөллийн байгууллага нэр төвшөлт гэрэхтэй. Тэрээс өөр хэн ч нэр төвшөлтөхгүй. А энэ хороч нь бол харин хилцүүлэг эдгээр зохион байгуулж их олон хүнийг хамруулж аль болохоор улттай суйртай олон түмний санал болголт нийцсэн хүмүүсийн нэр төвшөлтөлд чиглэж байгаа ийм байгууллага болохоос биш энэ зүгээр нэг нэр төвшөлтийг шийдэх газар биш байхгүй юу. Тийм учраас бол би таны хэлээд байгаа санал зөв. А тэрийг чинь шийдэх гэж ийм юм оруулж ирж байгаа мал гэж хэлж байна. Энэ тэгвэл 19-ийн 4-т яг ингэж уншигтаад байна. Сонгуульд намаас нэр дэвшигчийг сонгон шалруулах хороо гэж байгаа юм. Сонгон шалруулна гэдэг чинь тэгээд сонгон шалруулаа шийднэ гэсэн үг шүү дээ. Энэ хороогоор ороогүй хүн одоо нэр дэвшэхгүй энэ эцсийн шийдвэр гарах юм шиг уншигтаад байна шүү дээ. Энэ бол тэгвэл сонгон шалруулах биш ямар хороо юм? Материалын бүрдүүлэх юм уу? Зүгээр тэрийг зохион байгуулах хороо байх ёстой болохоос энэ сонгон шалруулдаг хороо байж болохгүй. Хэнийг нэр дэвшүүлэхийг сонгон шалруулах гэдэг бол намын хамт олонны нийтийн шийдвэр байх ёстой. Энэ хороо шийддэг байж болохгүй. Тэгвэл энэ хорооны нэрийг өөрчлөх хэрэгтэй. Сонгон шалруулдаг хороолоо байж болохгүй. Энэ бол арчсан бус байна.